Киш. Ой. Ан дэ. Тэр өнөөдөр үнэхээр урт хэцүү өдөр болж өнгөрсөн болохоор эцэст нь сайхан үйл явдал ирж байна. Хүү. Би нэг өнөөдөр уншиж явсан. Энэ чинь бүр хэдэн захиаллаа би чи бүр. Тэгэхгүй аймар удсан. Хятадын цагаан сар гээд нэлээ атсан. Хужаанаар. Би энэ маань ирдэг вэ? Ирэхгүй сар. Тэгэхээр одоо захиалсан юм би бараг захиалсан юмудаа бараг мартчихжээ. 大家好，我是陆星在。Би шууд random гаргаж ирье. За. Аа, за энэ миний нөгөө опера шиг гээд энэ дээрээ яадаг буугч юм аа. Ажиллаач. Мм. Хүш хөөрхийн гişин таарах нь. Ямар тэрэг харагддаг би. Энэ гэхдээ гоё юм биш л дээ. Гэхдээ би ийм дажгүй ярина гэж үзсэнгүй. Дажгүй шүү. Дажгүй, дажгүй. Not bad, but not good. Yeah. Аймар барьж байна тэгтээ. Гэхдээ аймар тэнэг харагдаж байна. Тийм ба. Тэнгүүтээ ийм нөгөө нэг нүүр мүрээ цэвэрлэнгүүт ингээ гар руу ингээд урсгаад идэх байхгүй ус нь. Тэрнээс онгойлгох зориулж авсан ийм юм байгаа. Юу юм? Ягаан нөгөө бунтын хатан л гойтол. Аймар бариад байна. Энэ жоохон ийм ингэж сунах хэрэгтэй хаа. За энэний хувьд энэ хоёр бол зүгээр заяа. Энэ хөөрхөн байгаа ч гэсэн би жоохон бариад байна. Толгойг маань аймар бариад байна. Тэгэхээр 10-аас 7. За энэ би 10-аас 7 оноо өглөө. Bombastic. За хоёр дахь. Тэр нэг юм байна. Энэ харагдах юм. Харагдаад гэж би. Энэ дотор юу байгаа юм болоо? Гэж. Аа. Надад нүур арчилгааны юм өдөр. Нөө. Оо. Ийм юм байгаа. What is this way? Ийм байгаа. Хөөсөө нүүр цэвэрлэгч хөөсөө ингээд аймар сайн хөөсрүүлж ийж нүрээ угаах хэрэгтэй байдаг. Тэгээд энэнгээр ингээд хам бол ингээд хөөс нь аймар их болдог юм байхгүй. Тэгээд би нэг бодон захиалсан. Би бараг энийг захиалах гэж байгаа л баахан юм захиалцсан. Энэ тэгээд юм бол доо. Тэгээ энийг эхлээд хэд л хөөсрүүлж үзье. Би одоо нүүрээ угаагүй. Сая зүгээр будгаа арчицээ. Эцлэр. Одоо сайхан угааж үзье. За би хийгээд ирье. Жоохон ус хэрэгтэй хаа. За нэг ийм нүүр цэвэрлэдэг юм аа. Дийшээ ингэ шахаж хийх л байлгүй бодвол. Чи ингэ хийцэн заяа. Тэгээ жоохон ус ич. За. Энэ чинь ингэх хэрэгтэй юм байна шүү дээ. Энэ нэг ингэж юм шиг байна. За орлоорой даа. Юу? Йоо ёо гар. Үй. Оо шээ. Үдүүд нагаад. Болж юм. Тийм. Юу болдсон бэ? Болдог л байх л та угаасаа. За яг уу. Дажгүй тий. Би яг ингэж хөөсрүүлж угаамаар гэсэн байхгүй юу. Тэгээд энийг захиалсан байгаа. За энэ ер нь л дажгүй заяа. Гэхдээ энэ ингээд гоё ингээд таглагдчихдаг байсан бол бас байж болохоор ингэж мэт юм уу? Үгүй л юм. За яг энэ нь жоохон асуудалтай. Угаасаа гэхдээ хятадд хятадаас нь захиална гэдэг юм уу? За энэ ер нь дажгүй тэгэхээр 8 8 оноо. За next. За энэ юу вэ? Яана юу юм бол юм хөөрхөн юм дуурах гэдэг юм шиг санагдах. Оо. Аа, за. Би бас энийг бүр зүүдэлсэн шүү дээ. Тэгээ зүгээр зүүдэнд ороодсан. Би зүүдсэн юм гэж зүүдэлсэн. Энийг бас би аягүй хүсэж авч байгаа. Өмчийн том юм. Ийм юм байхгүй юу? Тэгээ ингэж жагаад Оо яана. Миний рүү орж байна. Ингэж жагаад тэр гол Воо. Хэсэг гоё болно. Ингээ гоё ингээд хумбайлгах хэрэгтэй байхгүй. Энэ бол нэлээд том байна. Тэгээд бас энийг чи хэлжтэй. Энэ рүү бас хийнгүүт энэ чинь ингээд том болно. Норгож моргоод үсээ ингээд хатааж матаагаад хэрэгтэй л дээ гэж чинь. Тийм ээ. Тийм ээ, за нэг ийм цаас. Энэ гэхдээ дажгүй байна. За энэ өндөр оноо өсөж авах тий. 19 10-ыг өгье юм тий. 9-ийг хужаа юм чи 10 гэж. Гэж. Тэгээд яах юм бэ? За дараагийнх next. За энэ утасны гэр ах шиг би зөндөө утасны гэр зохиолсон юм. Нэг зөндөө утасны гэр зохиолсон. Аа! Яана. Я бүх юм бэ? Юу вэ? Энэ. Нара. Oh my God. Нара. Лээ. Энэ бокс. Ээ ямар хөөрхөн юм бэ? Зэлэг чинь. Юу хөөрхөн case ирлээ. За яг уу. Энэ гэхдээ бараг 10 авсан ч болно. Энэ юу явчихсан юм бэ? Сам пасун па ч энэ юу юм бэ? Дэжүш, дэжү, дэжү. Дэжү яг уу харж үзье. Next. Энэ дахиад гэр байна. Үгүй энэ аа хүү юу хөөрхөн. Би шууд наатад ирэх юм болов уу гэж бодсон чинь. Энэ бүр аймар чанартай харагдчих шít. Хараа. Би усны хийс байхгүй юу? Би тэгээд ер нь бол энд нь л болж авсан юм л та. Хараа. Тэгээ ингээ наад юм байна. Йоо, өнөө өрхөө хараа. Юу өрхөө бат яах вэ? Тэгснэ энэ дээр ийм зураг урагтай хараа. Яагаад ийм хөөрхөн байна? Энэ наач бол үнэхээр хөөрхөн юм. Наагаагүй байсан ч аймар хөөрхөн цэвэрхэн. Гэхдээ би угаасаа энэнээс нь олж авсан болохоор. За энэ бараг 10. Энэ угаасаа 10 за юу. Йоо, энэ ямар гоё юм бэ? Oh my God. Гэж та. Аа за. Ингээ хоёр утасны case тэй боллоо би. Хөөрхөн маазтай. Хөөрхөн хоёр юм зохиолсон маазтай бас. Бас ч гэж хөөрхөн маазтай. За дараагийнх нь ийм нэлээн том гараад ирлээ шүү. Оо цүнх. За ийм цүнхийг бол гоё юм гэдгийг бол угаасаа төсөөлөөгүй. Жижигхэн юм. Юу хүүр. Хөөрхөн л юм. Ийм цүнх. Жон хөлхөөгөөс холхил та. Хямдхан. Мачин. Угаас би ийм ирнэ гэж мэдчихсэн л та. Өөртөө гомдооч. Гэтэ яг вэ. Хаяас өмсчхөр зүүчхээр юм байна. Гэтэ бас хөөрхөн л биш үү? Жоохон чан цаг хугацааны шинэ гайг болох байхаа. Ийм. Ингээд ингээ өөр юм. Хөөрхөн юм биш үү арай. Хараа. Дажгүй юм биш үү? Юу гэж бодож байна? За яг энэ харагдах байдал бол яг уу зураг шиг л харагдаж байна. Угаасаа гэтээ материал бол үнэхээр муу. Материал үнэхээр муу л да. Энэ бол хөөрхөн харагдаж байна тий. Бас хөөрхөн тий. Бас боломжийн. За яг энд чинь нэг 5. За 4 ч юм уу. 4 эсвэл 5. 4 эсвэл 5-ыг хийцгээе. Хийцгээе гэж. Өгцгөөе. Энэ арай ингээл харсан бас хөөрхөн ч юм уу. За дараагийнх нь next next. Юу вэ? Wait a minute. Who are Are you? Аа. Вау. Нөө багс угаадаг юм. Нүүрнийхээ багснуудыг угаадаг юм байгаа. Би ерөөсөн нүрээ угаадаг байгаа. Тэгээд нэг угаая даа гэж бодоод ийм авсан юм аа гэж. Ингэ тийм бай. Энэ болохоор цэвэрлэдэг, бас угаадаг юм шиг байгаа. Тийм байна. Үн чи Японд авчиад юм шиг. За, энэ болохоор ийм заяа дотроо. Нэг ийм тэгээ энэ дээр ингээд үрээд угаана яана угаагддаг угаагдах илүү тийм ээ. За, энэ хөөрхөн юм ирлээ. Энд одоо оноо өгөх үү яах вэ? Оноо одоо хэрэглэж үзээ болохоор мэдэхгүй л. Гэхдээ бас гайгүй. Дэжгүй. За, яг одоогийн байдлаар нэг 6 оноо өгч. 6 оноо юм уу юм? 7 оноо өгч. Одоо юм байдлаар. Яг нэг дуусгаад байгаа юм биш үү? Дахиад нэг кейс вайн. Хүй. Яаж байгаа? 16 Pro мор ирчихэж. Яа, нөө. Яа, нүү нэм хөөр. Хараа, үн ийм байхгүй юу? Ийм хөөрхөн юм захиалсан чинь энэ араа. Энэ нь ийм том. Камерын өөр болохоос болохоор юм шиг байна. За, энэ уг нь хөөрхөн байгаад уг нь хөөрхөн юм байна. Уг нь хөөрхөн даа. Яг надад ирсэн байсан бол би бараг 9 мүсийг өгөх байлаа. Гэхдээ энэ айгүй хөөрхөн. Айгүй хөөрхөн л даа энэ ч. Юу вэ? Аа, юу энэ чи ийм л юм уу? Батганы наалдун захиалсан. Батган дээр надад TikTok дээр амар яваад гэсэн юм захиалсан чи юу вэ? Юусэн? Дотроо хэдэн ширхэг вэ? Хоёр ширхэг. За. Гиш. Энэ за яг уу. За, энэ 3 оноо л өчтөө. Чи яаж нав? Хм? Яасан кейс. Юу? Утасны кейс юм байна. Яасан зузаан. Юу юм? Аа, хайрцан дотор биш. Утасны кейс биш байна. Аа, энэ араа. Би сормуус дэрвүүлдэг юм. Сормуус ч дэрвүүлээ дэрвүүлээ болчдөг гэдэг аахгүй. Вау. Харагдаж байна уу? Энэ ямар царайлаг зэлэг вэ? Зэлэгч. Ийм юм байна за. Үү. За, одоо энэгээр ингээд сормуусаа хавчих юм байна. Хавчингуутаа ингэдэг гэдэг аахгүй. Тийм чи халнаа бас. Халчих юм байна. Үу, энэ гэрэл бас. Удаан дараад бас тийм байна. Одоо унтарсан. Окей, дэжүү өөрхөн царайтай. Зя зя зя. Дэжүү гэхдээ яг дэрвүүлээд байгаа юм уу мэдэхгүй за. За, яг хуу энд нэг 8 оноо өгч тийм үү? Дажгүй байна. Дажгүй ш, тун дажгүй. Зя. Аа, малгай. Хараа. Хараа. Ямар хөөрхөн юм бэ? Би өмсөж үзүүлье та бүхэнд. Та бүхэнд за харуулгарч хөөрхөн зөлөгч. Дэжүү материал материал дэжүү зэ. Өө, тэгсэн юм. За. Өмслөө. Өө, юу вэ? Юу? Надад ерөөсөө өгөхгүй байна. Гэж. Аа. Өвгөн шиг харагдаад. Зөгч гин үү надаа? Энэ малгай. Нэг зар шүү. Энэ тэгэхдээ хөөрхөн юм биш үү? Хөөрхний хувьд хөөрхөн л daаш надад зохихгүй нөө. Надад ер нь малгай зохдоггүй ш. Зэн. Гэхдээ зүгээр ээ. Би тэгсэн ч гэсэн зүүх хаа. За, энд материал уг нь дэжгүй заяо. Үнэр санарч алга. Хөөрхөн байгаад нааш надад цохгүй болохоор би одоо 8 оноо. 8. Энэ юу юм болоо? <laughs> Тийш дээ нэрээ. Яа, энэ нэг дасгалжуулагч надад олж өгсөн. Нүүр тураалтын маск. Мастер. Аа. Эд юу юм бэ? Энэ ахгүй юу? Шууд амандаа хийх нь зүг байсан. Арчсан дээр байгаа. Энийг чинь гаргаад ирдэг байхгүй. Jawline. Гэхдээ энэ араа яг хазталтайх нь энэнгээр нэг ийм юм гарч ирж байгаа байхгүй. Ийм зураас. Чи нэ ийм зураас гарч ирж байгаа. Энэ зураасаар нь ингээ хазгарч байгаа амар л юм. Үр дүн өгч магадгүй л юм. Хоёр байна. Нэг нь зарна. Тэгснээ энэ ийм нэг уяатай ч байх шиг үе. Уяад бараг энэ чинээс ингээ зүүгээд тохоо шиг явах юм ааш. За яг. Оо. За 6. 6 6. За ингээд нэг дуусчих шиг байна. Зөндөө л их юм байгаа байх шинжтэй. Ингээл миний ширээгээр ингээл болоо мó. Биш амар даварц. Тийм л дээ, угаасаа би юм захиалсан л. За. Биш. За ийм юм иймэрхүү юмнууд байлаа. Хамгийн их таалагдсан юм маань бол миний кейснүүд байлаа. Тэгээ бас энэ нөгөө нэг хөөсөрдөг юм маань. Тэгээ ер нь бол дажгүй заяа. Бүгдээр ер нь дажгүй юмнууд ирлээ. Хамгийн таалагдаагүй нь гэвэл цүнх маань юм даа. Тэгээ энэ. Тэгээ энэ яг үр дүн өгч магадгүй. Цүнх маань юм даа хамгийн таалагдав. За баяртай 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 баяртай.